Энэ бол зөвхөн хуулийн тухай бус. Миний хуульч болсонд замнал хийгээд үзэл бодолдоо үнэнч, үүрэг хариуцлагатай, шинийг эрэлхийлж туршигч, зоригтой шийдвэр гаргадаг нэгэн байхын үнэ цэний тухай ном билээ. Бүтээлээрээ дамжуулж, хуульч хүн нийгмийн бүх салбарыг ойлгож, түүнд идэвхтэй оролцогч байхыг, оролцоогоор дамжуулж шударга ёсыг бэхжүүлэх үйлсэд хүчин зүтгэж болохыг харуулахыг зорилоо. Амьдрал, ажил үйлс, дуртай зүйлс, алдсан, оносон бүгдийг минь багтаасан алганд багтсан түүхээ, алганд багтсан түүхээ ийнхүү бичнэ. Нэг үг хүнийг аварч чадна. Нэг хууль үндэснийг хамгаалж чадна. Нэг шударга үйл нийгмийг өөрчилж чадна гэдэгт би итгэдэг.